Наран гэрлийн зөвлөлтийг цингүү хаагаад болон болгочоо хэрэгсэн. Сайн зөвлөлтөө таны бүрэлдэхүүн багтаа. Хоёр тоо ритэл одоо хоромтой ингээд тоглолт хийж байгаа. Дараа хийж байна. Ангид таад ороод ирсэн цингүү мэрэ тавсаа.
За Оюнбаатар тоглолтын эхээсээ оролцож ирсэн бол тэгүр дамжуулж байгаа. Бол. Мөнхбаатарын дамжуулалт ороод ирсэн. Хатаруу ардаа үлдээсэн Мөнхбаатар. Мөнхбаатарын дамжуулалт шууд тал руу жигэлжлээ. За эргээд хурдан таарсан нармуудыг хамаатай. За энэ Мөнхбаатар зүүн үлээрээ дамжуулалт За Наранболд бүмгний араас Сингүү энэ удаа түрүү. За Хорошоос нэг тоглогч хаалтны давхар зогссон байна. Өнгөрсөн Оюнбаатар зөглөө. За энэ үед бол голын самбарт өөрсдөө орсон хий. Хоёрцаа 1-1 Оюнбаатарын чөлөө зөглөлтөөр орсон. Айлдагийн багийн тусалж байгаа тэгэж тоглолтын үйл явцыг хэрэгжүүлв. Нэрлдэг. Тангир одоо тамирчид тоглогчдоос маш өндөр сэтгэл зүй шаарддаг. За дээрээс нь талбайн голоос одоо бүгд Наранбол! Жансерик! Жансерикийн зөгөл дамжилттай. Мөнхбаатарын зөгөл. Мөнхбаатар! Батгичиг! Батгичигийн зөгөл. За хамгаалагчийн зөгөл. Тагава Шого! Тагава Шого! Томайсын зөгөл тороо байна. Мирошоо затаруун зөгөл. Мирошоо затаруу! Зингүү бүмиг хаагаад алдсан. Андрей. Андрей вэ сонирхё. Оюмаатар! Хаалганы дээгүүр явуул. Мөнхэрдний дөгөлдөөд! Үзэгчдээ ингээд Монголын хөлбөмбөгийн албаны цомын тэмцээний шигшээ шатанд Улгын SP.Falcons-ог хормхныг торгуулийн зөвлөлтөөр буулгаж явснаар энэ үлрэл хос цомтойгоор үлрэлээ үтгээр боллоо. За Артур Феррера тасгалж болох ч үнэхээр бурхандаа залбирахгүй байхаа аргагүй. Түүний үдэрсэн баг ийхүү энэ үлрэл үнэхээр гайхалтай байж ялагдчихгүй байж. За үнэхээр за дэлгэр талаа тасгалж болох ч зингүүнд За яачвал энэ үдрэл үнэхээр онцгой байсан гайхалтай байсан баг. За ингээд зөвлөлттэй. Яа. За ингээд ерөөхдөө Монгол хүмүүс бол боны гадаа тал байна. Үндсэн тэмцээнүүд ингээд энэ бүрээд өндөрч байна гэхдээ үдрэл дуусах байна. Энэ үдрэл хамтар 33 дугаар. Энэ үдрэл 20 дугаар хаана. Тэгээд хорвон үчиг бодоод байна. Бодлоод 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 байна. Бодлоод